178 тэрбум төгрөгийг ноогдол ашиг хуваарлаа. Одоогоор тухайн компани ноогдол ашигын 100 тэрбум төгрөгийг сангийн амны данс руу шилжүүлжээ. Үлдсэн 78 тэрбум төгрөгийг одоогоор хизээ шилжүүлэх нь тодорхойгүй ч энэ мөнгө орж иж иргэдэд ноогдол ашиг тараагдах нь. Эрдэнэ самтлагын компани 1072 хувьцааны ноогдол ашигын сураг тасарсан. Тэгвэл үлдэгдэл 78 тэрбум төгрөг шийдэгдчихвэл иргэдийн данс руу шилжих боломжтой талаар санхүүгийн зохицуулах хороноос мэдгдлээ. Гэхдээ энэ мөнгийг Эрдэнэ самтлагын компани чухам хизээ сангийн амраг шилжүүлэхө гэдэг мөн л тодорхойгүй байна. 13 жил үйл ажиллагаа явуулахдаа ноогдол ашиг тарааж байгаагүй Эрдэнэ самтлагын компани 2019 оны 1 их найр төгрөгийн цэвэр ашигтай ажиллаж улмаар 2020 оны 2 дугаар сард 2.5 сая хувьцаа эзэмшигчтэй ноогдол ашиг тарах болсноо зарлаж байла. Энэ нь Эрдэнэ самтлагын компани нийт хувьцааны 18.5% эзэмшдэг 2,511,818 иргэнд 199 тэрбум 736 сая 1,094 төгрөгийн ноогдол ашиг тарах байваа. Дээрх мэдээллээс хойш иргэд 1072 хувьцааныхаа ноогдол ашигыг хүртэх зорилгоор Борок Дэлгэрийн компаниуд данс нийлгэж 5 дугаар сарын 1-ээс эхлэн ноогдол ашигаа авна гэсэн хүлээлтэд монголчуудын дунд бий болсон ч ноогдол ашигын сураг засарсан хэвээр байна. Компаний тууцын зүгээс ноогдол ашиг тарах шийдвэр компаний тухайн хуулийн хүрээнд гарсан. За, хороноос гаргасан шийдвэрийн дагуу энэ хүн ноогдол ашиг нь үнцасны төлөвсөн хадгалах хэмжээний төгөөр дамжуулж тараагдана. А үнцасны төлөвсөн хадгалах хэмжээний төв бол энэ ноогдол ашигыг тарах бэлтгэл ажлыг хангаан ажиллаж байна. А та бүхэн мэдж байгаа энэ бол бас онцгой кейс байгаа. 2,500 иргэнд ноогдол ашиг нэг дор тарах ийм ажил хийх болж байгаа. За, тэгэхээр нэгэн бэлтгэл ажил хийх шаардлагатай бэлтгэл ажлыг ерөнхийдөө бүрэн хангасан гэж хэлж болно. За, эхний хэлжинд бид нэр үнцасны данс нийлгэсэн иргэдийн унцасны дансаар нь ноогдол ашигын дараа унцас гаргагч буюу одоо Эрдэнэ Самтлагын компани тууцын шийдвэр гарцсан хадгаламжийн байгууллагууд байгууллагатай унцасны хадгаламжийн байгууллагатай гэрээ хийгдсэн тэтгэгээр тарааж гэрээгээ одоо ноогдол шуурхайланд гэрээ хийгдсэн энэ гэрээний дагуу үе шаттай мөнгө шилжиж байгаа Эрдэнэ Самтлагын компаниас за бидний ойлгож байгаагаар 100 орчим тэрбум төгрөгийн төлбөрөө ноогдол шин төлбөрийг бол сангийн амандах холбогдох дансууд руу шилжүүлсэн гэж ойлгож байгаа. За, тэгэл үлдсэн өөрөө юу төр хэллээ 178 тэрбум орчим төгрөг тухтуу байгаа. Тэрийг бол Эрдэнэ Самтлагын компани ойрын хугацаанд одоо нөхөж шилжүүлээд тэгээд тэрний дараа бол энэ ноогдол ашиг иргэн болгондо хүрэх ийм процесс бол явна. Эхний хэлжинд үн цаасны данс нийлгэсэн иргэдийн үн цаасны дансаар ноогдол ашигыг нь тараах хуулийн зохицуулттай 1 сая гаруй иргэдийн дансыг банктай тулхан баталгаажуулт хийгээд ноогдол ашиг тарахад бэлэн болжээ. Цаана үлдэх иргэдийн ноогдол ашигыг e-баримт авдаг дансаар нь 0-18 настай хүүхэд болон хүчлийн бэрхшээлтэй иргэдийн ноогдол ашигын мөнгийг хадгаламжийн мөнгө авдаг дансаар нь дамжуулан тарах бэлтгэл ажлыг хангаж эхэлсэн гэлээ. Нийслэлд иргэд өдрийн 2 цагийг замын төвжирэлд өнгөрүүлэх болоод дутлаа. 1